Могул даатгалын групп нь бие даасан буюу independent agency бөгөөд одоогийн байдлаар манай компани Дани стейтэд үйл ажиллагаагаа явуулж байна. Independent agency гэдэг маань бие даасан broker agentлаг учраас бид 53 ондоо компаниудтай албан ёсны гэрэд борлуулагч гэдгээрээ бусдаас онцлог юм аа. А манай агентлаг улсдаа A rated буюу онц үнэлгээтэй компаниудтай шууд гэрэтээр хамтарч ажилладаг учраас бидэнд танд олгох даатгалын үйлчилгээ бүтээгдэхүүнүүд маань өргөн сонголттойгоор хүрэх болно. Бид компани эрх ашигын бурс үйлчлүүлэгчдийнхээ эрх ашигын төлөө ажилладаг учраас үйлчлүүлэгчтэй бүтээгдэхүүн үйлчилгээг яригтай хэлээс энгийн хэл рүү их хэлээрээ тайлбарлаж өгөхтэр төлхөө анхаарал үзүүлдэг юм аа. Могул даатгалын групп нийт 20 гаруй бүтээгдэхүүн үйлчилгээг үйлчлүүлэгч нартай санал болгож байна. Бүх төрлийн бизнесийн даатгалыг personal auto буюу хувийн машин, home owners insurance буюу амьны орон сууц гэж ярьдаг шүү дээ Монголоор хэлбэл renters insurance буюу орон сууцны түрээслэгчийн даатгал, зав эзэмшигч, мотоциклийн, за гих мэтчин бол манай бол цар хүрээ бол маш олон. Үйлчлүүлэгч нар манай компани хандсанараа нэг дор олон үнэлгээ авч тэр дундаасаа бүрэн сонголт хийх боломжтой болж байгаа. За тэр мэний үг гэхээр бид нар үйлчлүүлэгчнийхээ өмнөөс shopping around буюу үйлчлүүлэгч нартаа хамгийн шилдэг үнэлгээг компаниудаас шилж сонгоод тэр дундаас үйлчлүүлэгч нартаа санд болгодог байгаа. Могул даатгал компанид хандж бий бол автомашины даатгал, үл хөдлөх хөрөнгийн даатгалын одоо үйлчлэг авсан байгаа. Энэ үйлчлэг нь бол урд нь одоо миний хийжсэн даатгалын компаниас бол үнэлгээний хувьд бол бас нэлээд давуу хям дотор байсан. Тэгээд монгол хэл дээр бүх үйлчлэгээ явуулж байгаа учраас бидэнд бол маш одоо хэлбархан харьцаад маш хэлбар байсан. Би Могул даатгалаас байшингийн даатгал ба машины даатгал авсан. Одоо бүх даатгалуудын coverage-ийг шалгаруулж агаад одоо хамгийн хямдралтай үнээр ба яг адилхан даатгалуудыг надад санал болгож өгсөн. Тэрүүгээрээ маш давуу талтай. Би өөрөө ер нь монгол хүмүүсээ дэмжиж гисэн бодолтой байдаг учраас монголын залуучууд компани байгуулаад ингээд ажиллахад нэг ч гэсэн үнийн нэмэр болох юм болов уу гэж бодоод ингээд одоо ажилласан. Тийм учраас монголчууд маань бас бие биенээ дэмжиж яваа айгүй хэрэгтэй байхаа л гэж байна.